Дараагийн мэдээ. Төрийн ордонд өнөөдөр оюуны өмч инновац хөгжлийн форум эхэллээ. Энэ жилийн оюуны өмчийн өдрийг Монгол Улсын Засгийн газар өөрчлөлтийн хөтлөгч хүч, шинийг санаачлагч, бүтээл төрөгч эмэгтэйчүүд урандаар тэмдэглэж байна. Манай улс дэлхийн оюуны өмчийн байгууллагад 1979 онд нэгдснээс хойш оюуны өмчийн эрх эзэмшигчийн эрхийг хамгаалах олон улсын тогтолцоонд нэгдэн орсоор байна. Өнөөдрийн формаар оюуны өмч нийгэм эдийн засаг, соёлын ач холбогдол, түүнийг эдийн засгийн эргэлтэнд оруулах боломж, барьцаа хөрөнгө болгон ашиглах инновацийн компани засаглалын амжилтын үндэс болох тухай болон контентын хөгжил боломж зэрэг үндсэн сэдвээр хилцүүлэг зохиолоо. Улс орон ард түмнийхээ өмнө тулгарч байгаа олон асуудлыг шийдвэрлэхэд оюуны бүтээл төрөгч та бүхний бүтээсэн шилдэг бүтээлд Монгол Улсын Засгийн газар хөрөнгө оруулалт хийж худалдан авч нэвтрүүлэх, инновац нэвтрүүлсэн, контент экспортлсон, экспортод чиглэсэн бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн эргэн аж ахуйн нэгжийг бодлогоор дэмжиж ажиллахад бид бүхэн бэлэн байгаа, та бүхэнтэйгээ хамтран ажиллах болно гэдгээ бас давхар илэрхийлж байна. Улс орон маань хөгжин дэвжин гэвэл бид оюуны өмчөө, оюуны бүтээлээ дээдлж, оюунлаг хүмүүсээ дэмжиж ажиллах бол манай засгийн газрын гол зорилтоо гэдэг бас та бүхэнд илхийг үзэж байна. Монгол Улс нь оюуны бүтээл төрөгчдийг дэмжин урамшуулж, тэдний бүтээлийг амьдралд нэвтрүүлэн контент үйлдвэрлэл програм хангамж, үндэсний брендийг дэмжин ажиллаж чадвал эдийн засгийн асуудлаа дан ганц уул уурхаагаас ангид байлгаж чадна. Засгийн газраас саяхан баталсан 3 тулгуурт хөгжлийн бодлогод тусгасны дагуу эдийн засаг уул уурхаагаас хэт хамааралтай түүхий эдийн үнийн огцом хэлбэлзэлд өртгөмтгий байдлыг бууруулах ажлыг нэн төрөнд хэрэгжүүлэхийг зорж байна.